Асуухгүйгээр арчиж өг. Өдөрч үлсэн хүүхдийг дээр үргэж аргадаа. Өнөөдөр чи үлж цаадчин дуулууч, өөрөөр чи үлж цаадчин дуулна. Үлгийн алс хоёрыг хүн болгон дамждаг болохоор өргөн хорвоох хүн. Хайрын дутгалахгүй, өөр юу ч хийхгүй. Аз жаргалыг би хүний сэтгэлийн далаар төсөөлдөг болохоор алтан яр бидэнд гэрлэн ав адилхан бүгэдэг болохоор амьд явахыг би бусдад хайрын бүгэхийн нэр гэж одно. Аз жаргалыг би бусдаас хайр бүлэхийн нэр гэж ойлгоно. Амьд дан бибийн хайрал үзээ. Тэгээд би өнөөдөр яагаад энийг товч дуулах болов гэвэл энэ тэр ээжийн чинь ажиллаж байсан тэр их одоо хаана андар дуутаа барилгын дөрөвдөөр батлааны дараа намын хорооны дараа Шатаагийн дарагтаага. Усан хүчтэй дарга нь дөрвөн одоо үтээлээ. За энэ ирч чад гам шүү. За. Намаг ингээд хөл газар хөрөхгүй өргөж явна. Тэгээ би чинь сарвалзаа тэмчин. Өө амьдралдаа үзэгүү аз жаргал хүүхэд насны бүр амьдралдаа үзэгүү баяр байсан. Тин дотор. Ийм сайхан дурсамж. Ингээд хөгшин ээжийн захаа гээд захаас ингээд биелүүлсэн юм аа. Бас дүү нар манд яаж баярлах бол гэж сэтгэл хөдлөл болон намаг улам мад жаргалтай болгож байла. Дүүнтэй бэлэг авчаа баярлаад шүү дээ. Аа мэн улаан талбайд алхаж явахдаа миний охин тун утахгүй том болоод энд сурахаар ирэндээ гэж ээж дүн хэлж байсан юм. Ээж минь намаг эгээтэй Маргааш маскоо сурахаар ирэх гэж бүү мэт баярлсан. Аа ингэж ярьж байгаа байхгүй. Миний охин энд ирээ тэр сургуульд ороороо гэж ярьсан чинь манай ээж намайг бүр орсон юм шиг баярлаад бүр баярлаа. Ийм л нэг хайранд бөмбөрч хачин сайхан юм үтсэн зумсан. Тэр хоёр минь намайг баг гэлтгүй музей, театр үзүүлсэн, репин тэрч говийн галерей үзэж агуу гайхамшигтай зургуудыг тайлбарлан хамтдаа зугаалж байсан нь одоо ч нүдэнд харагдах шиг. Ороо ирээд аав ээж хоёул орондоо орон би эндээ ном ушиж өгнө. Ээж надад ваан дөрөн ус хөөс хийж өгөөд би ч ганцаараа ярин тоглож өгдөг байлаа. Энэ нь ээж аав хоёрын хоёулхнаа байх ховорхон боломж байхгүй. Намаг хураал бааны өрөөнд усанд оруулаа ая тавьчихдаг байхгүй юу? Гэтэл би шаврын хаалт байжгээд ямар нэг юм нэхэд бааны өрөөнөөс үсрээл гараад ирэв. Би 1971 онд сургууль төгсөөд барилгын 4-р батальон буюу 023 дугаар ангид томилогч ирж байсан. Энэ анги Улаанбаатар хотын нисхий буудал барьчихад хар хоринд өнөөжсэн анги байсан. Биднийг төгс ирсэхэд одоо онц төгсөн хүүхдүүдийг хотод үлдээ гэсэн. Тэгээд хотын ангид хуваарлаад ирсэн чинь хар хорин нөөж байгаа анги. Тэгээ цаашаа би говьлтаа ховьлтаа орж автагаа залгчихад эрийгэ чөлөө аваад явсан. Тэгээ чөлөө авч нэг хоёр хоног хоцроо тоолоо ам сөргөд ирсэн. Тэгээд ирсэн штабын даргадаар ороод ангийн дарга амраа өвчсөн штабын дарга дарио зар гэдэг хүн байсан. Эндлэгээ албандаг гээд утсаа өгсөн. Тэгсэн ороод иргээд тэглээ. Тэгсэн нэг нүдэндээ шилэндээ өрөө арсан хошуулж орж ирээд Юм чирсэнгүү гараа өргөө дуруун тавилээ. Таны дуудснаар өрсөн гэж ингэж ярих хэвээр. Би тэгээ гайхаад энэ юу ч яаж байгаа юм бол гэж бодоод яасан чинь энэ хүний үз өвчтэй бол эмчил өвчнгүү бол илтг гэсэн. Тэгээд хоошоо энэ эндлгийн хашаа дотор ороод байгаа гэсэн нэг давхар хашаанд орсон.
Тэхэд анхдаа ааж юу чи би харсан. Нүдэн дулаахан тэр эмч тэнч хүлээж исэн. Ингээд жамын эмч ороод байж гсаа тэр мутгад байж гэд. Тэгээд өөрөө хөлөө 1971 оноос хойш мэднэ. Бидний хүүч одоо их бүтээн байгуулалтын үе байсан. Энэ бүтээн байгуулалтын үед даваач маань эмчээд томилогдож дөрөв хөхтэй. Хатанбаатар Максимчийн нэрмжит барилгын 4-р батальонд ирж исэн. Даваач уттай ч одоо тэгэд би жинхэнэ хөдөлмөрийн гараа эхлэл манай аяарчин сошид нямдлаг маань Ленин гараад сурна. Даваач уу маань ээж сүрэн гээд нэг мундаг ажилчиг огшин байдаг гэсэн. Тэр бид нар чи үе юм шиг гэр орноор орж гарна. Одоо ер нь нэг гэр юм шиг их ойр дотн байсан доо. Тэгээ манай даваач уу юмд их хүлээчтэй, хүнлэг, зан чанар сайтай их зөөлөн хүн шүүд. Дандаа энийж хөл байж чавна. Өө бид чин тэгэл зэргийн ангийн чин бүжиг таанцанд орно. Зэргийн ангиас ч одоо янз бүрийн урлаг уран сайхны ажил сохон шүүд. Жүжигчийн ороор тоглоно, тэгээд дуулна, бүжиглэн. Ямар санд нэг жүжигчийн гол ороор даваач уу тоглосны би чадахгүй нэ энэ доцсхи тоглолбол яаж юм бэ гэж ш. Тэгээ өөрөө ерөөс их зөөлн тэг хүний гэсэн сэтгэлтэй тийм гоё юм шүү дээ манай даваач чи. Би даваач уутай 1970 оны үед Хар хорын хотод байрлаж байсан барилгын цэргийн 023 дугаар ангид анх танилцсан. Даваач уу манай ангийн эмчээр томилж очсон. Би тэр үед ахлагч цолтой тэр ангид нууцын дарга байсан. Ингээд тэрнээс хойш бид хоёр бол ер нь байнга ажиллаж хамт үерхэж тийм байсан. Бид хоёр бол ер нь насаар нэг олон насны зөрөөгүй их ойрлцоо. Тэгтээ тэр хүн бол надаас хэдэн насны дүү тийм юм байсан. Тэр үед бол ням дилэг хуран давал хойно актин суралцж байсан. Тэгээд хэдэн 3 хүүхдтэй байна уу да манай очижсэн манай ангид. Тэрнээс хойш ер нь тасралтгүй 1974 оны 7 сарын 10 хэдний хүртэл хамт нэг ангид ажилласан. За тэр үеэс хойш бол нэг хэсэг хамт байж угаад эргээд Эрдэнэ цотод хамт ажилласан битээр. Нэх гоё тэгээд хүнд нэг үлгэр дуурайл болохоор намуухан намуухан яриад зөөлөн зөөлөн алхаад заримдаа бид нэш төрөг мөрөг аваад явж штт. Тэгээд нэг манаач чинь байр ойрхонлт гүүгээл явах гэж чинь гээ би үр чадахгүй нэ чи ямар хурд юм бэ гэж муухан энийгэж явдаг зайлуу тэгээд бид нэр чи хамт тэгээд манаахан чинь хэдэн жил байж гал манаахан орхон руу нүгөө явцсан л да тэгээд салаад нүцсэн байхгүй юу Эрдэнтийн бригадад баригад гэж байсан юм тэр баригадын захирчээр очижсэн Эрдэнтуд бол олон анги барилга барьж байсан ба тэгэхэд манай даваач бол 110 дугаар ангийн эмч байсан Эрдэнтэд тэгээд бид хоёр нэг дээр дараа очиж хамт ажиллаж байсан төлөв даруй хүн түшигтэй үнэн үгээр ер нь бол дандаа лавж хэлсэн үг л ер нь үнэн байдаг. Эмнэлгийнхээ хувьд л мэдлэг сайтай, хүнд их зөвлөгөө өгдөг тийм хүн байсан. Үр хүүхдээ сайхан хүмүүжүүлнэ. Одоо гадаа гарч ер гэрт орж юм гэж дээр үж ярьдаг. Одоо ч бас ярьдаг баг. Тийм үед л ажиллаж байсан хар хоринд бол. Нөхөр нь Актемд Москва сурч исэн өөрө 3 хүүхдтэйгээ тэнд ажиллаж байсан. Тэгэхэд бол манай ангил Севи орны тусламжтайгаар Дунд Говь аймгийн Эрдэнэ далайн өлзий сумдууд хашаачлуулах ажил барьж байсан. Хашаа барьж байсан, малын хашаа. Тэр үед чинь нэгдэл байсан шүү дээ. Тэгээд хашаа барьж байсан. Тэгэхэд тэр уулын одоо ам бүрээр барин шүү дээ хашаа гэдэг чинь малын хашаа өвлжөө тийм чинь. Тэр болгонд очиж хурч ажилладаг тийм л эмч байсан. Өвлийн хүйтэн ч байсан, явж ил байдаг зуны халамж байсан. Явж ил. Тэгээд ийм нөхцөл байдал дэмч хүн гэдэг чинь бас үр хөвгтэй яах вэ? Ажлаа яах вэ? Гэхгүйгээр шууд эрдөөс цэргийн хүний үүрэг даалгаврыг хатуулж л та төсөөртэй хүнлэг чанартай манай хин чинь даваад ирчин. Тэгж ажиллаж байсан. Хитэн хөвгтэй гэртээ ээжтэйг орхиод яддаг. Харин ард талын бат авч явсан хүн бол даваач ээж сүрэн гэдэг хүн байсан. Тэр сүрэн гой бол сайхан сэтгэлтэй тийм өгшин байсан. Охноо бол сайхан хүмүүжүүлсэн хүн чанартай охин нь бол тийм хэдэн хүүхдүүдэнд харж хамгаалдаг тийм өгшин байсан. Тэгээ өөрөө бол ерөөсөө эр хүн шиг л ажилладаг.
өвлийн хүйтэн, тачин сүв хүйтэн, эмэлгийн бургоон төрөнд суугаад одоо цасан суул суугаад ухуул ухаал ингээд яваад ажил үргээ хүсдэг тийм сайн хүчээр ирсэн. Тэгээд анги байгуулга гэдэг чи одоо дандаа л барилгын зэрэгч нүүж хаан л хэрэгцээтэй байна, хаан барилгаур нь төрлөө явдаг. Тэгээд эднэр бол цантын гар модо Сэлэнгэмгийн цагаан толгойн сангийн аж ахуй гэдэг дээ. Одоо орхон сангийн аж ахуйны бахад тэр хайцаа цантын гар гэдэг газар шилжиж очоод манайх Эрдэнтед шилжиж өгсөн юм манайх. Тэгээд би Эрдэнтед очоод тэнд ажиллаж яхад даваач 2 жилийн дараа Эрдэнтед очоод 110 дугаар ангийн эмч хийсэн. Цэрэг хамт олондод үнэлэгдсэн сайн эмч байсан. Ер нь бол их даруу юм болгонд авьяастай. Дуулна, хуурдна тий. Ангийн уран сайханд бол их авдаг сайхан дуулдаг тий юм байсан. Тэр үед би Эрдэнтийн баригадад ажиллаж байсан. Дараа Эрдэнтийн баригадад нуу утсын дарга далдуур удирдлагын офицер гэж ажлыг хийж байсан би. Тэгээд дараа нь 110 дугаар ангид жагсаал ангийн дарга очиход эднийх зөрөөд хот нүүж орж ирсэн. Манайх тэгээд тэндээ үлдээд би тэнд ажиллаж гад 1980 онд хотод шилжиж ирэхэд даваажи хотод ирсэн 164 дугаар ангид эмч байсан баха. Эмч хийж ирсэн. Тэгээд бид нар энэ одоо манай байрлаж байгаа 49 дугаар байр гэдэгт нэг байранд амьдэрдэг болсон. Тий, нэг байранд амьдэрдэг эднийх 2 дугаар орсонд манайх 4 Ер нь насан туршдаа л хамт явсан. Тэгээд болов бид очсон дээр байрандаа хоёулаа хэлцээд өглөөд нэг цагт гараад байран тойрж явдаг. Одоо гимнас хийж энэ нэг бодлын тэгж явдаг. Тэгээд хоёулаа тараад хоёр тийшээ хоёр өөр ангийн хүчинд тэгээ ажилдаа явдаг. Ороод бол таарна, заримдаа гэр орноор нь тоглоно, наадна. Ийм л амьдралтай явсан. Би тэгээд барилгын цэргийн 182 дугаар ангид жагсаал ангийн дарга хийж аваад 1988 онд аримд 20 жил 8 сар ажиллаад тэгээд тушуулцалтай байнгын төвтгтэй гарсан өө. Тэр үуч одоо дөрөн хүүхэдтэй хүүхдүүд их жижигхэн байжээ. Тэгээд бид нэр чи бие биенийхээ хүүхдийг харалцсан гадаа шалханд гаргасан хамт бүх юмд хамт сайхан байсан дөө. Одоо тэгээд муу найз жаган дурсан санахад их сайхан байна өө. Хүнд тийм нэг үлгэр дууралтай гоё хүн шүү дээ. Одоо өөр хүүхдүүд нь тэрнийхээ явуурч гоё хүмүүжлтэй их сайхан явж байгаа юм байна да. Тэгээ тэрэнд маш их баярлж байна. Тэр өнөөдөр энд ингэж ирээд бас мод аваад байгаа дурсан санаад тэгээ ингээд явж яхад гоё байна. Одоо тэгээ бид нэр сайхан гэр бүлийн гоё найзууд байхгүй юу? Одоо тэгээ мөн ямдлаг дээрээ бид нэр чи 90 очин ярьч хөөрн тэгээ ингэж л явсгаж байна да одоо. Өдөр тоглоо аваад. Би ингээд толгойн дээр өмжлөө бүтээчээ тэгээжийг харнаа. Ээжийн нөгөө гар хуруу ороо оолоор усан дээр хасан мэтсэн гэж үсээ шүлжээ. Хумсаа удаанаар будаал ээжч. Тэгээд ингээд би чинь тэрийн дурах гад нүднийхээ болонгаар хүнжилдэг ураа ингээ хараад тэмүүт ээж бүгд гарчаад. Ингээд жагсаалж үзэн. Оо, магаш нарчтал дээр ажил дээр дарганыхаа өмнө ёслохоо мэдээд байгаа болно. Ингээд зогсоо. Тэгээд ингээд харж харж байгаа би цэвэр мэдэрчгүй дээж. Удаач. Нойл 23 дугаар ангит нэг биеийн тамирын өдрлөг болоод тэр нь болдог юм л да. Ангиудаа ч ер нь биеийн тамирын өдрлөг одоо спартакад гэж төрүүлч нэг юм болдог байлээ шүү дээ. Одоо бол байдаг ч юм уу гэж юм. Тэгэхэд манай даваач юу шүүхч болоод биеийн тамир суултын. Тэгээ морь унж. Тэгээ хотонтос даваач ч ер нь Арханга аймгийн хотон цун юм шүү дээ. Тэгээ нутгаас нь ч юм уу ханас ч морь ацраа тэгээ морь унаад шүүхч хийгээд явж ирсэн. Тэгт нь би морин дээр нь сунтлагаж унж тус хоёул тэгж л хөглж явсан. Тийм л найзууд. Би намайг морин дээрээ сунтлагээд би сунтлах гээд тэгэд би цэрэг хувцас өмсөөгөө зүгээр Монгол дэлтэд явж морин дээр нь араа нь сунтлах гэж ойчиж тэр морь ер нь яасан номхон сайхан морь байсан би тэр унаад эргээд хоёроо сунталдаад явж л ийсэн. Тиймэрхүү наргантын бол зөндөл бий л дээ. Зөндөө зарим хавсын бол мартаж шагаа шүрж их тоглолдог байсан бид нар. Шагаа сүрээд хожигдэн хойчгцэн нөгөөдхөө малчин болон шахагийн налн гээл ингээл янз бүрийн тоглоом их тоглолт гэсэн. Оо нөхсөг нөхсөг. Би ер нь даваач нэг уурлж яхих хараагүй. Нэх сайхан тайван налайсан тийм гоё юм шиг атгалж шигж байгаа нөхсөлтийн их гоё налгар. Ямар сайндаа хоёулаа нөө төрг аваад таарлаа явах гэсэн чинь гээ чи ямар хурд юм бэ? Би өөр явж чадахгүй гээл. Инээч л би энэ даваач уурлахыг хараагүй.
Мөн ээж нь ч одоо давхар яаж лсэн. Ямар л хэцүү байл гээх хэрэгтэй. Одоо нөхөр нь хол зоргоулд байж гэн дөрвөн дөрөн хүүхдтэй тэгэл бас явдалтай шүүд. Ээж нь их мундаг хүн байсан дөө. Одоо тэр хүүхдүүд бол одоо тэр хөгшний бас юу байгаа дөө. Оролцоо тэр гоё хүмүүжлтэй болгосон. Сайхан болцолтой эдгээр ч мундаг л явж шүү дээ одоо хүүхдүүд нь. Тэгээ одоо мөн найз ахаар ястаа нэг бахархаад бахархаад барахгүй энэ. Би тэгээд энэ яад нэг оюун буттай нэг уулзъя та гэж янз бүрийн яхаар л одоо зүгээр уулзмааш нагтаад ээж аваа дурсмааш нагтаад аав дээр нь бид чи голцоо очтгоо шүү дээ. Сайхан байжээ тэр үед. Одоо тэг өнөөдөр мөн найз ахаан дурсан санаад ингээд охин махан хүүхдүүд дээр нэрээ тань жилтэй нэгэд их сайхан зурсан үлдээж байна да. Хизээш мартахааргүй л гоё юм болж байна да. Энийг дурсаад би давааж байгаа бас хуучин дээр үйд байсан шиг л өнөөдөр төсөөж харж байна л да.